12 цаг 01 гэхэд эхэлнэ. Тэгээд та нарт одоо за ингэж эхэллээ гэж хэлэхэд компьютер дээр чинь гараад байна. Манай хүмүүс чинь бас хариуцдаггүй шүү. Одоо та нар хараад байгаа ингээд 58, 59 гэхэд чинь суралцаа гараад байна. За ингэж одоо юмаа бэлдээ суужээ. 3 минутын дараа 4 минутын дараа эхэлнэ. Нийслэлийн хэмжээ нийтдээ 3670 иргэн алтанд орохоор бүртгэгдсэн байгаа. За ингээд бид нар өдөрт 8 ээлжээр 2 өдөр зохион байгуулж, нэг ээлжинд 240 хүн орохоор зохион байгуулж байна. Манай шалгалтаа нийслэлийн инновацийн төв дээр зохион байгуулж байгаа. Үндсэндээ 200 компьютертэй том лабораторид шалгалтаа зохион байгуулж байгаа. Шалгалт зохион байгуулах нь нийслэлийн сэтгэлийн хамгийн газар дүүрэг агентлагийн мэргэжлийн байгууллагуудын мэдээллийн технологи хэрэгжсэн мэрэгжлтнүүд, хүний нөөцийн ажилтнууд ажиллаж байна.